1911 оны 12 дугаар сарын 29 монголчууд Богд хаант Монгол улс сан тунхаглаж хаанаан ширээнтэн залан засаган төвхнүүллээ. Энэ их үйлс хэргийг дундад иргэн улсыг тунхаглахаас ердөө 3 хоногийн өмнө яарвчлан амжуулсан нь тунч учиртай байсан юм. Монгол хятад хоёр манжаас зэрэг салсан энэ тэнцүү эрх хэмжээ бүхий талууд бөгөөд монголчууд харин шинэ хятад улс байгуулагдахаас өмнө тусгаар улсан байгуулсан хэмээх үндэслэл гаргахаар тооцсон нь монголчуудын улс төрийн торгон мэдрэмжийн илрэл байлаа. Гэхдээ улсан тунхаглсан энэ их завшаан тимч амар болдоогүй билээ. Янгы 1911 оны 7 дугаар сард тохиолсон Даншиг наадамд ирсэн Халахын 4 аймгийн хан Чуулган дарга Жанжин Туслах Жанжин хутагт хойлгаад Богд гэгэнт мандал өргөх хэрэгээр Эрдэн Шанзуу яамнд цуглалаа. Цуглсан ихэс ноёдоос цаашид Манжичин улсын шин засгийн бодлогыг хүлээн авах эсэх талаар санлан хэлхийг хүссэн байна. Ингэхтэн үнийгэн Богд гэгэнтний зүгээс хандсан айлдвар гэж танилцуулжээ. Энэ ажлыг бол Чингүн хамтарж Даалам Цэрэн Чимэд нар санаачилсан. Ингээд эндээс ноёд бол Манжаас тусгаарлах хэргийг бол үндсэндээ одоо дэмжсэн. Гэхдээ цөөн тооны ноёд бол жаахан харзнах ийм байр суурь баримтлаж байсан. Үдэш болтол хуралдсан ноёд санал эцэслэж чадаагүй учраас дараа дахин цуглах саналыг даалам гаргаж хуралдаан өндөрлжээ. Харин тэр үдэштэй түшээтхэн Дашням, сайн ноён хан Намнансүрэн, засагтхан Содн Маравдан, Сэцэн хан Наваан Нэрэн нарын 4 хан Даалам Цэрэн Чимэд, Ханд Дөржвөн, Хайсан нарын хэсэг ноёд Ихслам нар Богдхан уулын нүхтийн аманд тусгайлан барьсан гэрт нууц цуглжээ. Энэ нь үндсэндээ өдрийн хурлаар манжин бодлогыг тууштай эсэргүүцэх байр суурь илэрхийлсэн ноёдууд цуглсан гэсэн үг. Ихэс дээдс бүгд манжин шин засгийн бодлогыг эсэргүүцэж байгааг та бид өнөөдөр харлаа. Цөөн ноёд зарим нэг бодлогыг хүлцхийг зөвшөөрч байгаа ч нийтээр нь төвчихгүй гэдгээ нэгэн саналаар хоёргүй хэллээ гэж ухаж байна. Тэр яриангүй тийм. Харин өдөр нийтийн дунд хэлхээ төвдсөн нэгэн зүйл бол шин засгийн бодлогыг сөрөх аваас бид манжийн төр тэрсэлсэн хэрэг болж Чингвээс монголчууд бид өөрөө өөртөө төр засах хэргийг сэтгэхээсөр замгүй болно. Ингэж чин улстай мөчөөр хүл бид хүчин мөхсдөх тул их орс улсаас дэмжлэг ирвэл ямар вэ? Эрхэм ноёд юу гэж болгож байна? Ноднгийн хүрээний үүмээр Сандаамбаныг буцаан татах хүсэлт гаргахад их жоргон хүлээж аваагүй. Одоо бүр
шин засгийн бодлогыг эсэргүүцвээс хүлээж авахгүй нь лавтаа. Тэгэхээр бид хүч төрн төрийг тусгаарлах хэрэг сэтгэхэд хүрнэ гэдэг гарцааг. Богд гэгэнт нь жохон юу гэж болгож байдгийн бол доо. Гэгэнтэн их орос улсаас тусламж ирэхээс нааш хөдөлж болохгүй гэж айлдсан. Орос улсаас дэмжлэг ирэхэд хөрвөл бид учрыг ухуулж өршөөнд туслахыг хүсэмжилсэн бичиг шийтгэж илчилгээх нь зүйд нийцэх байх. Харин зарах элчэд богд гэгэн эхс лам нарыг төлөөлж дааламтан ордох нь зөв буй за. Богд Чингисийн алтан ургийн олон ноёд дээдсэн Чин Вандан та төлөөлөх нь зүйтэй гэж бодно. Орос улсуудтай арай ойр байж нэр зам танигдсан магадтай. Энэ хүү бичигт богд гэгэнтэн мутраа хайрлавас үйл бүтхийн ягууртай бус уу? Жа. Гэгэнтэн дайлтахыг миний бий дааж авъя. Харин өвөрлөгч элегнэхтний багтаахын мөнд бодож хайсан гуайг элчид багтаах саналтай байна. За. Тэгвэл ийм тогтсон тул Орос улсаас дэмжлэг ирэх бичиг химийн сэрвэлсэн бичгийг та бүхэндээ дуудъя. Шашныг мандуулагч, амьд нэг жаргуулагч, оройн дээд очирдар богд явцсан дамблам, алхийн түшээд хан дашним, сэтсэн хан наваанарин, засагд хан сотном рабдан, сайн ноён хан намнусрын нар хичээнгүүдэн, их орос улсын их загаан хааны амгалан гэрж, үнэн байдал учрыг гаргаж айлтгах нь үү? Гойроос инэгш хятад төшмөл эрхийг барьж, элдвээр самуруулахын дотор ялангуяа шин засгийн дүрм химээ нэрийтэн завшаад Монгол газрыг ашиглан тариатар сугай зэргээр эзлэх хуучин хэв сургаалыг эрх сүрээр бууруулан бүрлэх нь үнэхээрийн гашуун. Хянахад олон улсын тогтсон хуульд аливаа дор баг улс болбаас чийрэг их улсыг шүтэж өөртөө тогтнох Жирэг их улс болбаас дор баг улсыг тэтгэн туслах ёс бий тул учрыг гарган бичиг өргөж их хаан үнэн байдал төлөвийг нэвт төлөдөж агуур шөөлөөр нэгүүлсэн үзэж дарыхнаа хамгаалан туслахыг их ганд бороог хүсэх мэт сүслэн гуйж чин үннийг илрүүлэн өчүүхэн бэлгсэлтийг хичээнгүүлэн өргөвөө. Орос улсаас дэмжлэг хүссэн энэ бичгийг харахад Монголын ноёд дээдэс тухайн үеийн олон улсын харилцаа эрх зүйн талаар өргөн мэдлэгтэй байсан нь харагддаг юм. Бид тэр үеийн ихс дээдсэн харанхуй бүдүүлэг боловсралгүй гэж тооцож ирсэн нь энэ дүрл болохыг дээрх айлтгал бичиг яруутад илтгэж байгаа юм. Тухайлбал Манжаса тусгаарлах хэрэгтэй тусламж хүсэхтэй Оросын ирээдүйн нөлөөг хязгаарлагдмал байхаар тусгаж томьёолсон нь анхаарал татах асуудал юм. Орос явах төлөөлөгчдийг шийдэхин зэрэгцээ Түшэ Тан аймгийн чуулган дарга Чагдаржав, Сэтсэн Хан аймгийн Далайван Гомсрын нар арыг даах ажлыг хариуцах боллоо. Шүндөл болтол үргэлжилсэн энэ зөвлөлдөөний хурц асуудлын нэг нь Шин Монгол улсын тэргүүн буюу Эзэн хааны асуудал байлаа. Тэгээд бүгд ярьж байгаа л одоо ерөөсөө Богд гэгэн нэг л одоо сонгосон байгаа юм л да. Нэгдүгээр тул Богд гэгэн бол Монголын одоо шарын шашны толгойлогч байсан учраас бол монголчуудын дотор амьд бурхан гэж одоо шүтгэж байсан. Хоёрдугаар тул одоо
эд хөрөнгө одоо хамжилгын талаар хамгийн их том одоо гэгэн байсан. А 3 дугаар үндэсний хэрэгжилэний хөдөлгөөнд хамгийн өтөвтэй дэмжиж оролцсон яахаггүй үндэсний хэрэгжилэний хөдөлгөөний нэг өдөртөгчдийн одоо нэг гэж тооцож болно. 4-р бол ер нь Богд гэгэн бол бас одоо Монголд их элегтэй хүн байсан. Ер нь 6-7 настай хурж ирэл ерөөсө эргэж төвд рүүгээч яваагүй ер нь Монголын төлөө гэсэн юм сэтгэлтэй юм хүн байсан. Энэ үндсэн дээр ерөөсө Богд гэгэн нэг бол Монголын хаанд одоо өргөмжлөх нь зөвтэй гэж одоо санал нэгтээ тогтсон байгаа шүү дээ. Ер нь бол Богд гэгэн бол хаан Орос улсад тосломжгүй хариуцсан төлөөлөгчтэй бол Оросын консулаас одоо тусгай зөвшөөрөл авч өгсөн. Тэгм хүн одоо үдчихсэн гэж одоо ярьдаг. А энд бол бас цанцаа тайлж өгчээсэн хэрэг явдал одоо сайн бүтгийг өрөөж байсан ийм одоо аман домог одоо үлдсэн байдаг л да. Төлөөлөгчд цаг алдалгүйгээр 1911 оны 7 сарын 14-нд сэм хөдөлж энгийн хүний хувц сүмсэн хилэт аваад эрхүүгээс галтэрэгэн сууж 8 сарын 2 гэхэд Петербургт ямар ч саадгүй очсон байна. Тэд Оросын сайд нарын зөвлөлийн дарга Столипин зэрэг албаны хүмүүстэй уулзаж хэрэг зөригөөр танилцуулсан бөгөөд Оросууд Монголын талаар санал хуваагдсан байдаг. Сангийн сайд Кокопцовын талынхан Монголыг манжгүрнээс салахыг дэмжиж байхад гадаад ямны сайд Сазоновын талынхан Манжин сюзернитет дор Оросын нөлөөний бүс байлгах саналтай байлаа. Оросууд энэ үед Монгол Эрдэнэтэн Рамстед Котвч нарын сандыг бас тусгасан байдгийн. Монголын асуудлыг сайд нарын зөвлөрөн хэлэлцсэний эцэст Оросууд Монголын малын түүхийд уул уурхайн баялаг нь хэрэгтэй болохыг бүлээн зөвшөөрч монголчуудын хүсэл зоригийг мохоолгүйгээр Оросын нөлөөллийн хүрээг өргөдөг нь ингэхтэй тусгаар улс болоход нь туслана гэж амлагч манжичин гүрэнтэй шууд эвдрэлцэхгүй байх бодлого баримтлахаар тогтжээ. Монголын нутагт хятад иргэдийг сууршуулж байгаа дургуутсаж байгаа та бүгдийн байдлыг бид гүнээ ойлгож байна. Тиймээс Бээжин дэх элчин сайдаараа дамжуулж хятадуудыг олноор нь сууршуулахгүй, Манж хятадын сэргийг халахад оруулахгүй байх талаар эсэргүүцэл илэрхийлэхээр шийдсэн. Тэгэхээр та бүхэнд Манжийн эсрэг зэвсэг тэмцэл хийхгүй байхыг зөвлөе. Орос орны хувьд шууд мөргөлдөөнд оролцоход хүндрэлтэй. Бид Хяхт, Буур, Нэрчүүгийн гэрээгээр халах Монголыг Манжийн нутаг хэмээн хүлээн зөвшөөрсөн байгаа тул аргагүй байдалтай байгааг маань хүлээн авна уу. Манж гүрэн бидний эрх ашгийг умартахын зэрэгцээ дотооддоо үймэн самуун давтаж туйлдсан байдалтай байгаа. Учир иймээс халах өвөр Монголын лам ноёд нийлж Манжаас тусгаарлахын тулд их улсын дэмжлэгийг ирж байгаа билээ. Ямартай ч бидний хүссэн буу зэвсгийг өгөх тал дээр эрхэм сайд та анхаарч өгнө. Би цэргийн яамны сайд Сухомлын нутаг энэ талаар ярилцъя. Монголчуудад бид туслахдаа баяртай байх болно. Харин цаг нь болоогүй байхад бослого тэмцэл гаргавал Орос орон оролцоход хүндрэлтэй байх болно гэдгийг халахын эрхэм ноёд анхаарах хэрэгтэй болов. Монголын төлөөлөгчд Оросын байр суурьт сэтгэл дундуур байсныг Хүрэндэх Орос консул Лавдовский мэдээлсэн байдгийм. Чин Хун хандлорж даруй Петербургээс бодсон бөгөөд даалам царин чимд гүн хайснаар зэвсгийн тосломжийн шийд хүлээж үлдсэн байна. Рамстедийн тэмдэглэлд ямар ч байсан 15,000 буу олгуулах асуудлыг Оросууд шийдсэн тухай бичсэн нь бий. Харин Котвич нэгэн ноцтой баримт үлдээсэн байдгийм. Монголын төлөөлөгчдийн энэ айлчлалын үеэр Бурят Хамбагвандаржи юу
өөрийгөө богдын бий төлөөлөгч өөрт нь бүрэн эрх байх ёстой хэмээн элдвэр авирснаас хандадорж царин чимэд хайсан нарын хооронд зөрчилдөн үсгсэн байдаг. Монгол ноёдл ам нар эрт нээс зөрчилтэй байсан гэхэд омогто эргэлзээний цүүц хатгах мэд. Хаан Төрс улсаас тусламжгүйх төлөөлөгчд бол нууцаар хэлд авсан. Тэгээд байдлыг мэдсэн сандаа ам бол Вадам Дорьжийг дуудаж зэмэлсэн. Тэгээд Вадам Дорьж бол тэр ноёдын хуралдаанд оролцож байсан. Гэхдээ тэрийг бас хэлээгүй байсан л да Вадам Дорьж бол. Гэхдээ энэ дээр нэлээ мэгд сандарсан Вадам Дорьж. Ингээд цаашд буцаа харах хэмжээ авахыг бол сандаан бун Вадам Дорьж хэлсэн. Гэхдээ бүх юм өнгөрсөн байсан. Харин замдаа явж байхад нь бол тэднийг янз бүрээр хорлох гэсэн тийм оролдлог гарч ирсэн гэдэг. 2-3 тийм хятад байрын хүн тэднийг вагоны ресторан хоол идээд явж байхад нь таамбар дээрээс нь барьж авч шидэх гэсэн оролдлого хийхэд бол даалам бол гар зодооноор вант зодооноор дарж ирсэн гэж юм яриа байдаг. Буцаж ирэхтэй бол бас тагнуул туршуул их байсан учраас бол даалам сэрин чимэд бол орос эмчийн дүрд хувирж хяхтар буцаж ирсэн. Хайсан болохтой зэрэг эрхүүд авидею гэдэг ураад айлд үлдэж хойноос ирэх зэвсэг тусламжийг найс зайш нь зоочлох хэрэгээр үлдсэн. Чэвэн хамтарж бол мөн өөрийнхөө нутгийнхаа архилиндээ салхаж нөгөө анчтын жимээрээ буцаж ирээд нутгийн анчид өөрийнхөө дотн нөхтөөр хамгаалуулан тэнд бүгж энэ хүрээнд байдлыг ажиглаж байсан. Тэр хооронд бас хятадын торшуул очиж бол амийн хорлох гэсэн. Тэгэхээр их бэрхшээл туулж яж буцаж овчааны бослох гарсныг сонсмох зүрээр орж ирсэн байдаг. Мэнгэсэн цунгаруныг оны 9-р сард Манчжин гүрний эсрэг бослог Сичуан мужид залган Өчэн хотод гарлаа. Ялангуяа Өчэний бослог хүчтэй өрнж, түүнийг дарж үчирхээ байсан Манчжин эрх баригчид Юан Шикаг армийн командлагч ерөнхий сайдаар томилж бослогыг даруулахаар оролдов. Юан Шикань шинээр сургагдсан хамгийн байлдааны чадвартай тооцогдох Бияни армийн командлагч байсан. Энэ үед Шанхай, Гуанчжоу, Нанжин зэрэг томоохон хот мужууд Чин улсын харьяалаас гарч тусгаар тогтнолоо зарлаад байлаа. Удалгүй Юан Шикань удирдсан Хойд хятад, Сунь Ятсэний удирдсан Өмнөд хятад гэж хоёр хуваагдсан хятад улс иргэний дайны ирэмэгт тулж ирсэн. Хойд өрнөдийн сэргэлдэн болон хилэлцээр хэдэн сар сунжирсний үр дүнд Манжичин гүрнийг татан буулгаж дундад иргэн улсыг тунхагласан юм. Агалгаас амглан морилж ирсэн туйлын завшаантай хэрэг. Бутагтаан аль хайрхнаа бараадан сув. Цонхлон хайрхандаа хамгаан даатахад хэсэг бүглээ. Одоо богдийн хүрээнд мэнд ирснийх санаа арай ууж ирч байна. Хэл чимээ их хүлээхэл хэцүү юм. Урд зүгийн самууныг та болгоосон л байлгүй. Харин хойд зүгийн чимээ гэхээр базаахгүй сураг дуулдах юм. Орос улс бидэнд энэ дөмгөхөн түшиг болохгүй нь тодорхой болсон. Тэгэхээр хойшоон горилж цаг алдалгүйгээр тусгаар улсаан зарлахын чухал болов. Нэгэнт дотор газар олон мууж балгад тусгаар улсыг зарлаж байгаа бол нэгэн зэрэг зарлахаас өөр яах вэ? Олон шинэ улс гарахад хотоон харлуулсан эзэн шиг Манжичин улс яах вэ? Мөхөн л гэсэн үг. Тэгэхээр ширээ залгасан өөр их улс дотор газар гарахаас өмнө тусгаар улсаа байгуулъя.
Орсын төшиггүй бид хүчин өгсөнө гэж өнөөдөр ноёдын хэлдэг ортоо үг. Гэхдээ богд гэгэнтэн айлдвар тавиа юу? Гэгэнтэн цаг нь иржээ хэмээн болгоос. Поршин эрдэмтэн Котвичийн хувийн архивоос гарсан даалам цэринжимдийн нэг захианд энэ үед Бээжингээс цаг ирлээ гэж мэдээ авсан гэж бичсэн байдаг. Энэ нь Бээжинд байгаа Монгол ноёдын хөдлөх цаг боллоо гэсэн дохио байсан юм уу? Эсвэл Бээжинд байгаа Орсын элч Сэди Ямнаас одоо бол дэмжин шүү гэсэн үг байсан юм уу гэдэг цаашид бид судлах шаардлагатай гэж ингэж бодогддөг юм аа. Бодлого хүрээнд хүрээний хэргийг төр ерөнхийлөн шийтгэх газар гэж байгуулагдсан. Энэ бол тухайн үедээ Монгол улсын төр засгийн газар байсан гэж үзэхэд хэрэгж байгаа юм. Хүрээний хэргийг төр ерөнхийлөн шийтгэх газар бол Оросоос амлсан зевсгийг татж авах хошуудаас цэрэг татах ажлыг зохион байгуулсан байдаг. Ингээд бодлого Манжин амбан сандууд шаардлага тавьж түүний 3 хоногийн дотор хүрээг орхин гарахыг шаардсан байдаг. Хүрээний ноёд богд гэгэнд өргөх бичиг барьж өмнө газар самун дэгдэж олон муж тусгаарлуулж байгаа үед манай Монгол яах вэ гэсэн агуулгатай асуулт тавиад үүний учир мандал өргөжээ. Богд хаан үүнд аливаа юмд цаг хэмжээгүй нь огт үгүй. Манж хятадын энхүү байдал цөм цаг болсных гэд олон монголчууд нийлж өөртөө улс болох үүнд нэгэн сэтгэлээр хамтдаа зүтгэхийг уриалсан хариулт өглөө. Энэ уриа нийт монгол даяар тэмцэлд дуудсан дуудлага болсон юм. Богдгийн ил үндэнг халах дөрвөн аймаг ховтын хязгаараар тогтохгүй өвөр Монгол, Алшаа, Бүхнүүрийн монголчуудад хөрөгөхөд чагдарж явгүй хичээн зүтгэлээ. Харин таны шахамдуулж тогтоосон 3 хоногийн хугацаанд хүрээнээс зайлсан самдуу амбан хяхтар дамжин төрхөндөө буцсан сурагтай. Болсаг. Гур зуура гомдол тавьж гадны сонин бичгийн хүнд ярьсан гэсэн. Хүрээнд 2 жил болохдоо хоолоо нэг тавтай идээгүй. Бээжингээс хол богдод дарал уулж завсан. Хүрээнд өлгсөн гэрлийн үртэл харцуул хаалцогчсон гэсэн баха. Хүрээний борчууд үдэш болгон асаад байдаг өмхий лампыг унтраал үз. Үй олноор захираад байдаг өнөө хампан хайчлаа гэж дуулж байгаагийн дуулга бол хүмүүс их бачимдах нэ. Хягт гиснээс нөө Оросоос ирэх бууны тоо үйтсэн болов уу? Үйтсэн. Сүүлийн нэг сард нэг төм 50,000 буу зөөж чадсан. Оросоо тарин сансныг бодоход шуурхай хөдөлсөн шүү. Цаг наашилсных нь байх та. Хүрээнд дайчлагдсан ирсэн монгол цэргүүд Оросоос ирүүлсэн буугаар зэвсэглэж хүрээнд байсан Манж хятадын цэргийн гарнизоны зэвсгийг хурааж нутаг руу буцаажээ. Ингээд олон монгол ихэс тэйдэс энгийн ард хурамчулж 1911 оны 12 дугаар сарын 29-нд Монгол улс ан тунхаглаж Богд ханаа хүрээнтэн залах их ёслол үйлдэв. Мэнгэсэн 1912 оны 1-р сарын 1-нд өмнө зөвхт дундад иргэн улсыг зарлан тунхлахаас 3 хоногийн өмнө 12-р сарын 29-нд хүрээний олноо өргөгдсөн Монгол улсыг зарлаж хаана ширээндээ залсан байдаг. Ингэж 3 хоногийн өмнө амжиж Монгол улсыг зарлсан тухайн үедээ олон улсын байдлыг сайтар мэддэг манай ихэс дээдсийн мэрэгэн шийдэл байсан гэдгийг хэлэхээс өөр аргагүй.
1911 оны 12 дугаар сарын 29-ны өдөр Богдож явсан дам худагтыг Наран гэрэлт Төмөн наста Богд хаанаар зарлан түнхүүлж улсын нэрийг Монгол улс гэх онтоллыг олноо өргөгцснэ гэж байхаар тогтон төрийн 5 ямыг байгуулан холбогдох сайд нарыг томилжээ. Дорны уламжлалаар өөрийн онтололтой байх нь өөрийн гих эзэн хаантай тусгаар улсын шинж тэмдэгт тооцогддог байсан гэжээ. Богд хааны эхний зэрлэгт тусгаар дотнолын төлөө үйл хэрэгтэй зүтгэсэн гавьяагаар нь үнэлэн ноёд лам нарыг шагнан урамшуулжээ. Үүнд Чинван ханд дурж, Эрдэн дайчинцол, хааны ямб, давхар пүнлү, шадар сайд, бүгд захирах сайд, гадаад хэргийг эрхлэн шийтгэгч явны тэргүүн сайд. Даалан цэрэнчимэд, чин сүжигтэй цол, Чинвангийн пүнлү, шадар сайд, бүгд захирах сайд, дотоод хэргийг бүгд захирын шийтгэх явны тэргүүн сайд. Түшээгүн чагдаржав, Жунван, шадар сайд, бүгд захирах сайд, сангийн бүх хэргийг захирын шийтгэгч явны тэргүүн сайд. Хайсан, туслагч гүн цол, дотоод явны дэс түшмэлийн алб. Тусгаар Монгол улсын их хэргийг сэдсэн бидний өвөг дээдэс, тухайн үед цагийн байдлыг нарийн мэдэрсний зэрэгцээ, нийт хүчээр эвлэлтэн нэгдсэний хүчинд эрс шийдэмгий зоригтой алхам хийсэн нь үр дүнгийн өгсөн гэдэг нь дамжиггүй. Хожмын олон олон олд амжилтын тулгуур багнад болсон тэр их түүхэн үйл явдал олон монголчуудын хөөр баярыг төрүүлж Монгол элэгдэн бүр тэр өдөр их хүрээний зүг сүүнийхэн дээжийг өргөж байсан гэдэг. Гэхдээ 2-р зууны ууган тусгаар тогтнолын нэгийг амаргүй олон даваа хүлээж байлаа.